Hi guys, Анук байна. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр юу байх вэ гэхлээр та бүхний гачиг дээрээс харсанчлан миний төрсөн өдрийн vlog байгаа. Миний төрсөн өдөр 3 сарын 26-нд болдог байхгүй юу? Тэгээд манай хаврын гоёл болохоор 3 сарын 25-нд байж шаарсан. Тэгээд гоёлд орсон болохоор юун төрсөн өдөр мантаал байсан. Гэхдээ төрсөн өдөр бол мартаагүй гоёлын хажуугаараас төрсөн өдрөө доглон доглон хүлээсэн байгаа. Тэгээд гоёлд орохдоо бичлэг хий гэж бодсон байхгүй юу? Гэхдээ ингээд тусад нь оруулан гэхлээр амар тэнэг санагдаа. Тэгээд төрсөн өдрийнхөө vlog-той нийлүүлчихье гэж бодоод тэгээд бичлэгээ хийсэн байгаа. Тэгээ энэ бол ингээд яг 3 сарын 24-ний бичлэг. Ингээ бид хэд ингээд эрүүл мэнд дээрээ багшийнхаа цаг дээр бид нэр ингээд гоёл орсон охтууд юмаа оёод суусан. Тэгээ би одоо өөрийнхөө палажны бантгийг нааж гин. Ямар ч тач гоёлтой амжилттай оролцсон. Гэтэ хэдгээр байр маринд орсон нь бол би хэлэхгүй. Тэгээ та нараа өөрсдөө ингээд дуустал нь үзээд би дээрээ. Төрсөн өдөр маань ч гэсэн гоё болж өнгөрсөн. Мартагдахааргүй төрсөн өдрүүдийн маань нэг байж чадсан. За тэгээд миний бичлэгийг дуустал нь үзээрэй. Одоо заяа 2026 оны 5 сарын биш 3 сарын 25. Бид гоёлд орох гээд тэгээд ингээд 4 цаг 13 минут 20 секундэд ингээд юм оёо сууж байна. Маргааш гоёл төгөөдөр минь төрсөн өдөр. Маргааш биш. Өнөөдөр гоёл юм байна шүү дээ. 4 цаг болсон юм чи. Би үсээ маргааш янзлахтаа зориулаад ингээд жолгоо ингээд тогтоогод авчихсан. Тэгээд одоо ингээд юм ойж байна. Оёо би 5 номер. Би 5 номер. Тэгээд маргааш утас харуулъя. 11 цаг болж байна. Би тэд 4 гэж унтаад тэгээ одоо тэгээд энэ хувцаа хадж гин үү? Би нүрээ будаад. Эндээс нүрээ будсан охин. Би нүрээ айгүй хөргөн будчихжээ. Энэ сурмус наах уу яах вэ? Энэ өөрийн сурмус юм байна л да. Наах уу яах вэ? Тэгээд яг ингээд үсэн юм гэж оруулсан. Тэгээд бантгаа ингээд үсэн. Тэгээд хувцас өмсөх юм бол бүр гоё олно. Орсон даанч бид нар хоцроод ирсэн. Хоцроод нэг цаг хоцроод ирсэн чинь заа юу. Маа бидний гоёлын төлөв орсон байхгүй чинь гоёлын төлөв 8 хэд ороод орцсон байсан заа юу. Тэгээд косплей явж исэн. Тэгээд бүр байж хичээл бантаал тэгээд бүр гомдол тэгээд за одоо яах вэ гэд тэгээд багшаасаа гуйгаад багшаа бидний хоцорчлоо яах вэ гэсэн чинь багш заах хэлээд үзээгээ. Тэгээд хэлээд тэгээд ингээд уул ашигласан байхгүй юу. Одоо хариугаа хүлээж ин аа гэтээ би амар итгэлгүй нөө байр авахгүй ч баг байр авахгүй хоо сүйд аваад ирсэн болохоор хариугаа хүлээж ин. За тэгээд хариугаа хүлээгээд итгэл муутай сууж байсан чинь 2 дугаар байранд 8-ын дээр дэгжин хүн ингээд манай багийг зарлцсан. Хүндэт 7 анги А ангийн гоёл гэлмаа багт нэгдүгээрээр эзлэн шилдэг төлөөсөө шалгарсан баяр хүргэе. 7 А ангийн хоёрдугаар шил хоёрдугаар Манай хотод нь 2 дугаар байр авсан байна. Хүндэт 7 ангийн Б За сэтгэгдэл баяртай 2026 дэгжин хүн хичээлд ороод ирсэн байна. Би юу харна гэж. Мөнгөн медаль. Хоёрдугаар байр менежер. Манай менежер. Хоёрдугаар байр. Яа, шилдэг коллег. Төрсөн өдрийн минь төрөө яриа надад. Юу ярих гэж юу ярьч вэ? Самаа аваа. За ингээд үсээ сайхан самнаад өчигдрөө толгоо угаалсан болохоор үс жоохон өрөөчч. Эндүүдээ жоохон царай оруулъя үсээ. Вау. Мараа мараа. Өнөөдөр миний төрсөн өдөр ахгүй юу? 14 хүрч байгаа ахгүй юу? Би одоо ингээд тийм ингээд жоохон хөгшин болж байгаа юм санагдаа. Үсээ жоохон бага ингээд тухгүй болоод үсвэр арай л гинтийг хашиг байна. Гэтэ бас угаасны дараа эндүүтэхгүй бол миний үс нөө шаталсан болохоор угаахгүй эндүүтэхгүйгээр ингээд янзлах ямар ч боломжгүй. Амар муу харагддаг. Яа нэр өчтөр нэр хөрхөн гоёл ороод хоёрдугаар байр авсан шүнжэнгөө сууж оёод олон өдөр эсгэж ойж тааруулж багдаж ингээ хийгээл яхаар багдаад бариад эсвэл бүр томдоо тэгээ жоохон асуудал гараад анх удаа ойж байгаа болохоор бид нэр жоохон жоохон буруу муруу ойхон оёод буруу хайтал майчлаад тий жоохон хомдол мондуулаад тэг тийм юм болж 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 тус мовч хатаал тэгэл нэг юм нилээ их юм болж ирээгээ хийсэн болохоор бас юу ч авахгүй хоцорсноос болоод байр авахгүй гэвэл бол тэнэг. Тэг бүр хоцорсноос болоод бүр алхаж чадаагүй хуцаа харуулж чадаагүй бол бүр тэнэг. Газар харин алхаад хоцорсон гэсэн орж алхаад тэгээд байр авсан. Дараа жил дараа жил орно орно гэж бодож байгаа юм. Дараа жил орохдоо хоцрохгүй хүн шиг цагаасаа ирж ирж байгаа тэгээд тийм үү. Тэр сүбтэй яг ангид очиод бол цаг идлийг өсөө орох. Орох үндэ гэдэг. Ингээд шууд ингээ гоё бэлэг авсан. Орой танад юу болох вэ? Бэлэг задлаа хамгийн гоё нэг. За за за. Тарарара да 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 да. Нийл дурсамж. Тийм аа. Дурсамжаа дурсамжуудаа одоо ярий заяа. Энэ өдөр ингээд нөгөө багштай бид нар бэлэг өгөх гээд багш нарын баяраар тийм ингээд багштай ингэж өгчээсэн. Энэ болохоор а нэг очиртай гэдэг. Энэ болохоор нэг шинэ жилээр хамт газар уумуудны урд даруулж исэн. Энэ автобусанд хамт хонхоо явж байхдаа даруулж исэн. Энийг Мартин нэр охтууд хөвгүүдээс бэлэг авчид даруулж исэн. Энийг болохоор дээлтэй нэг өдрөө даруулж исэн зүг байна. Бүгд дурсамжтай биш. Тэгээ тэгээ энэ өдөр бас гоё дурсамжтай байсан. Энэ өдөр бүр гоё байсан. Чил дунд дуулаж би задлаа. Бэн өөрийн гараад. Нэг 10.5 гарсан биз дээ. Аа, аа, буруу шүү. Энд дээр чинь чи 2 оноо авсан, би 2 оноо авсан. Би Би парламент Өсөд ингээ хоёлаа бодоод байхаар тусамжтай юм аа. Найзлаа 5 жил болж би биедээ ямар их итгэдэг болоод ирсэн бол дараа дараа төрөлтөөс найз болж бүх юмаа ярьж суухыг хүсэж байна. Бид нар бүр найз гэж. Нөө сигнал өгшөө. Усны баг. Зүтгэр болсон бэ. Тэг юм бэ? Газар хөдөлсөн бид нар гарч байна. Энэ бол газар хөдөлсөн. Ингээ сургууль ингээ уулан байгалийн гам шиг болох юм сургууль чинь нуур нуурч штэ. Нураад ороод ирэхэд багш бид нар ингээ засаалах юм ахтай ингээ ингээ. Энэ нурсан сургуульд ороод ирлээ. Байгалийн гам шиг болоо. Сургууль нураа. Тэгсэн чи бид нар буцаж орж ирээ. Юм байх уу? Жоо нэг бол харагдах тийхгүй нэг. Харамсах байна. За би Анугийн дэрсэн байна. Нөгөө за бит хоёр энийгээ чимэглэсэн. Чимэглэсэн гэж лагийн л явсан байна. Ану түр гарсан. За төрс өдөр хулааг асах чинь аав чи рүү унтсан байхгүй. Бид болохоор гадаагаад хоолоо шингэж алхаад. Энд ч асах асахгүй шүү. Хой, утрага чи наа нэг юм аа. За, хүсэл болгоно биелэх болтугай. Ямар амар юм бэ наач. 3 сарын 27 болсон байна. Мэд өдөр чөтгөр болоод дууссан. Тэгээд бэлгээ харуулъя та нарт. Нөгөө нэг гигнийг өгсөн бэлэг байхгүй. Та нарт нөгөө анги дээр харуулсан шүү дээ. Тэгээд манай анги нэг охин бас надад ийм цэцэг өгсөн байхгүй юу? Ийм цэцэг. Гоё өртөө цацсан байна. Тэгээд нөгөө гигнийг өгсөн зургийг болохоор энд ингээд тавьсан. Тэгээд гоё захиад байсан. Захиаг нь за ямар ч нэг захиа байсан. За би агаад ирдүү. Захиа нэг юм тийм захиа өгсөн. Тэгээд захиан дээр нь захиаг уншсан энийг хаас уншиж өгöd яах юм. Тэгээд гигнийг захиа бүр гоё исэн заяа. Бүр яг ингээ гоё. Үнэн өгөхтэй юм уу захианууд байсан. Энэ гоё захиаг. Шоколад гоё капитал шүү. За тэгээд нөгөө нэг идэж явах юмнуудыг би гигнийг юм лимс идчихсэн. Тэгээд дараагийнх нь болохоор манай үеэлэгчийн өгсөн бэлэг байна. Тэгээ энд болохоор юм хөргөн зүрхэн хэлбэртэй хайцагтай. Тэгээд юм өсний болт. Тэгээд нэг нь болохоор ингээд зүс өнөөдөр өчигдөр өнөөдөр өглөө авчирч өгсөн манай гэрт. Тэгээ энэ тэгээд энэ хоёр болтыг ингээд сеттэй ингээд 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 хийсэн байхгүй. Тэг өгс айгүй гоё таалагдаа. Тэгээд үү таалагдсан болохоор ингээд шууд зүтсэн. Тэгээд ийм гоё черритэй пин юм гоё өгсөн. Тэгээд ийм гурван ихтэй чихэр чупа чупс. Гурван чапа чапс Тэгвэл нэг чапа чапс идчихье. өгсөн. Тэгээд нэг ментос ийм ментос сая нэг байсны би идсэн. Тэгээд ийм бас нэг твикс твикс гэсэн байхгүй. Тэгээд тэрийг бас идсэн. Тэгээд зүйлт бас өгсөн. Ийм зүйл. Тэгээд тэрийг би зүүцэн. А сормоос тэрвэлгийч өгсөн заяа. Миний сормоос тэрвэлгийч бүр яг эвдэрсэн мэс би та харуулъя. Ийм сормоос тэрвэлгийч өгсөн байхгүй юу? Тэгээд миний сормоос тэрвэлгийч эвдэрсэн мэс би яг ийм цагаан сормоос тэрвэлгийч авсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь хугарсан. За тийм ээ. За дараагийнх нь манай бас үеэлэгчийн өгсөн. Том хичээн өгсөн бэлэг. За энийг танад гоё харуулъя. Ийм хавчар байна. Таад ийм хавчар. Бас хойш ингэж авчдаг. Энэ болохоор ийм хавчар байна. Бас ийм ингэж аалзан ийм хавчар. Тэгээд ийм бахан олон ширхэг юм ягаан үсний боотнууд. Тэгээд нэг ийм ганы нөгөө нөрөө гахта гандаа ичдэг. Тэгээд ус нэг нэвтдэг. Надад энэ байсан тэгээд тасарч зүү. Тэшгүй. Ийм тэгээд ханаас нөгөө нүгсээ ингэж хойш хийдэг. Хавчар. Хавчар бол айгүй хэрэгтэй шүү дээ. Нас юм хөөрхөн. Ийм эрвэхээтэй байна. Энэ ч гэсэн ингэ зүүчүүл. Хөрхөн багас тийм. За. Тийх нь болохоор ийм юу вэ наа? Төл. Төл минь төл бас ирсэн байсан юм аа. Тэгээд энэ болохоор энд бол юу ч хийж болно. Юу ч хийж болно. Ийм. За за ийм байна. Тэгээ бэлэг ийм байна. Тэгээ ми төрч өдрийг болоо ингэ туслаа тэгээ баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Яагаад ингэж түр, баяртай.